Нэмэ, чи том болоод ямар хүн болох вэ? Мундаг хүн бол. Харин би бол чамаас ч мундаг хүн бол. За, сайн байцгаана уу, Түмэн явагтай уян гарын Индра Кибер институтийн график дизайнер ангийн сурагчид байна. Намын Эрдэнэ байна. Би болохоор 9 сараас хойш Индра Кибер институт маркетинг график хосолсон ангид орж ирснээрээ 80% практик дээр, 20% нь онолын хичээл дээр орсон байгаа. 80% практик дээр болохоор бид нар камерын өмнө хөтлөгчтэй reel, тэгээд пэйж хэрхэн хөтлөх, чатбот хэрхэн угсрах, зохиолоо хэрхэн бичих, хүмүүсийн анхаарлыг яаж татах, камерны өмнө биеэ яаж зөв авах, яаж яривал илүү зэгцтэй ярих талаар мэдэж авсан байгаа. Жишээлбэл, манай Vibe House маань MG Burger пиццаны газартай хамтарч ажилласан. Бүтээгдэхүүний зураг авалт хийсэн байгаа. Би зургийг аваад манай Уянга гэрэлтүүлэгч хийсэн. За, тэгээд мөн манай багийн одоо Цэндээгээ зохион маань болохоор их бэлтгэл буюу гадна талын самбар менюг нь одоо хийгээд явж байгаа. Манай багийн мөн Хонгороогийн зохион маань болохоор бусад багийн гишүүдтэйгээ хамтраад дараагийнхаа зохиолууд дээр ажиллаад ярилцаад ярилцах шатан дээр явж байгаа. Төгсөлтийн прожектоо дуусгаад ер нь маш сэтгэл хангалуун байгаа. Тэгээд нуруун дээрээ буул хар чулууг авчихсан юм шиг л гоё байгаа. Тэгээд одоо бид төслийнхээ хажуу талаар давхар Vibe House-аараа жижиг дунд бизнесүүдтэй хамтарч ажиллаад багаараа гоё явж байгаа. Манай төслийг шалгасан шүүгч багш маань бид нарт аягүй гоё хэлсэн байгаа. 4 саяар цалинжуулдаг графикийн ажилтнаас илүү бид нар ур чадвартай мундаг байна гэж хэлсэн. Бидний сурч мэдсэн, хийж бүтээсэн зүйлсийг 5 сарын 29-нд Pitch Day дээр хүрэлцэн ирж үзээрэй.